Өнөөдөр хүн бүр анхаарах ёстой маш тулгымцсан асуудал бол хар туулгын хэмжээний асуудлаас одоо хамгийн ойлгомжтой буюу хог хаягдлын менежментийн асуудал байгаа. Өөрөөр хэлэх юм бол хог хаягдлаа бид нар зөв одоо менежменттэйгээр боловсруул хаях энэ асуудлаа анхаарахгүй бол өнөөдөр орчны бохирдлын асуудал маш тулгымцсан асуудал, усны одоо хөрсний гэд маш олон асуудлыг энэ асуудал дагуулж байгаа. Тэгэхээр тухайлбал одоо хөрсөн дор хар туулганы хэмжээ байх ёстой зохист хэмжээнээс Монголд 500%-аар илүү байна. Энэ бол маш аюулын тохио гэж хэлэх үйс байна. Тэр утгаараа байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын орооны дэргэд хог хаягдлын тухай хуулийн төслийн ажлын хэсэг байгуулсан, үүнийг би одоо ахлаад ажиллаж байна. Тэгэхээр 10-аад гишүүн энэ ажлын хэсэгт байгаа. Бид одоо хүртэл бол олон нийтийн дунд буюу төрийн бас байгууллагууд, хувийн сектор аж ахуйн нэгжүүдэд оролцуулаад 3-4 удаагийн хилцүүлэг хийсэн байна. Ажлын хэсэг буюу гишүүд маань 3 удаа уулзалтууд хийсэн, харьяалагдах одоо бүх одоо яамдуудаас мэдээлэл авсан, одоо сонсголоо хийсэн гэсэн үг. За тэгээд одоо боловсруулах үйлдвэрүүдтэй тухайлбал танилцаад явж байна. Өнөөдөр энэ налайх дүүрэгт бид нэр хог боловсруулах үйлдвэрүүдтэй танилцаа явж байна. Налайх дүүрэгт бол ийм тусгай одоо парк байгуулагдсан. Энд одоо жишээлбэл байгуулагдсан 6 үйлдвэрийн газрууд маань нэгнийхээ гарсан хогийг ашиглаад дахин бүтээгдэхүүн үйлдвэрлээд гарсан хог нь мөн дараагийн одоо бүтээгдэхүүнийг үйлдвэрлээд явж байна. За энэ аюултай хог хаягдлын менежментийн асуудлыг шийдэж байгаа тухайлбал энэ үйлдвэр байна. Өөрөөр хэлэх юм бол хар туулга одоо гаргадаг энэ бохирдол үүсгдэг аюултай эрүүл мэндэд аюултай энэ асуудлыг шийддэг энэ батарейны энэ жишээлбэл энэ электрокем гэдэг энэ үйлдвэрийн газартай танилцсан маш сайхан одоо байгаль орчинд ээлтэй буюу энэ агаарын бохирдлын хяналтын систем бүхий 7 одоо 8 дахин одоо дамжсан ийм систем бүхий ийм үйлдвэрийг байгуулсан байна. Тэгэхээр энэ мэт бид нэр дотооддоо үүсэн олон улсын стандартыг дагсан гадны зөвлөгүүдийн одоо тусламжтайгаар байгуулсан дотоодын хөрөнгө оруулагчид үүсэн энэ одоо үйлдвэрүүдээс туршлага авах хууль эрх зүйн орчингороо дэмжих ийм шаардлага үүсэж байна.